Тэгээд одоо тэгээд хамгийн аймаар нь одоо тэр Арив чинь Дорноговын тэр эмнэлэгт, нэгдсэн эмнэлэгт нэг одоо нөгөө юуны эхогийн одоо ингээд нэг том аппарат авчихсан шүү. За. Тэгээд л ерөөсөө нөгөө хараад тэгээд нөгөө тийш аборт хийгээд байдаг. Одоо Улаанбаатарт одоо хүн амынх нь 51 төрөх эмэгтэйчүүд байж байхад тэр Дорноговьд тэр хүн амынх нь өрхийн ерөөсөө л 1.5% нь л байсан шүү дээ. Тэгэхэд Улаанбаатарт одоо 1000 хүнд 330 аборт хийсэн байхад тэр Дорноговьд 440 хийсэн байгаа шүү. Манай статистик мэдээ шүү дээ. Энэ сонин дээр гарсан албан ёсны тоо би ярьж ш. Энэ 18 оны тоо л доо. Тэгээд харахад чи одоо ухаандаа тэр нөгөө илэрч болох бүх хувилбаруудыг чинь яаж байгаа шүү. Ер нь Улаанбаатар хах тэр орчмын эмэгтэйчүүд сүүлийн хэдэн жил бараг төрөөгүй гэсэн тиймэрхүү юм сонсогдоод байсан. Тэр чинь үнэн шүү дээ. Өөрөөр бүр өөр төрөх гэж чадахгүй юм чинь. Чадахгүй байгаа. Тий. Одоо тэр одоо яг тэр юунд байсан хэд айл билээ тойрол одоо тэгээд л тэдний чи охидуудаас ингээд л очиод асуух юм бол одоо ухаандаа ингээд л одоо тэр Энхбат гээд нэг малчны одоо би одоо нэрийг хэлэхээр.